За, сайн байцгаана уу эрхэм үзэгч сонсогчдоо. Тэгэхээр медиа шоу маань ээлжит дугаараараа та бүхэнд хүрэхэд бэлэн болсон байна. Өнөөдөр бид нар бас өнгөрсөн улирч байгаа 2024 оны төгсгөлд билүү, энэ чинь 25 оны эхэнд гарсан шийдвэр лөө одоо Маркс оны эхэнд те 25 он дөнгөж гармагц одоо цоо шинэ биднийг угтсан нэгэн шинэ мэдээлэлтэй холбоотойгоор энэ удаагийн зочноо урьсан байна. Тэгэхээр Марк Зукерберг мэдэгдэл хийж одоо баримт шалгах гэдэг үйл ажиллагааны тухай бас платформд шинэ өөрчлөлт оруулснаар баримт шалгана гэдэг одоо ер нь юу вэ? Энэ одоо fact checking гэдгийг эргэн тойронд бол маш олон сэдэв, маш олон зүйлс одоо хөндөгдөж эхэлсэн. Тэгэхээр энэ оны одоо эхний хамгийн халуун сэдвтэй холбоотойгоор өнөөдрийн зочноо урьсан бид энэ тухай ярилцах гэж байна. Ингээд Монголын баримт шалгах төвийн ахлах баримт шалгагч Билгүүн бидэнтэй өнөөдөр ярилцахаар ирсэн байна. Ирсэнд баярлалаа. Урьсанд баярлалаа. За, тэгэхээр хамгийн түрүүнд ер нь мэдээж өөрийгөө танилцуулаад манай сонсогч үзэгчдэд өөрийгөө танилцуулаач. За, тэгээд үргэлжлүүлээд мөн баримт шалгана гэдэг ер нь ямар үйл ажиллагаа юм бэ? Яг яахыг хэлдэг юм бэ гэдгээс ер нь яриагаа эхэлье. За, би өөрөө яг мэргэжлээр бол сэтгүүл зүйн салбарын хүн биш. Улс төр судлалаар мэргэшсэн. Тэгээ 2016 онд МУИС-ийг төгсөөд дараа нь Орос, Финландд улс төр олон улсын харилцааны чиглэлээрээ суралцаад тэгээ буцаж ковидын үеэр гэх юм уу ирээд ер нь ажиллаж эхэлсэн. Тэгээд тэрнээс өмнө яг хуу тодорхой хугацаанд хэвлэл мэдээллийн салбарт ажиллаж исэн. Тэгээд гол сонирхол татсан зүйл маань гэвэл бичих, тэгээ судлах, тэгээ тэрийг илэрхийлэх яг энэ чадвар гэх юм уу энэ ажилд аягүй сонирхолтой байсан болохоор ер нь хэвлэл мэдээллийн салбарт эсвэл судалгааны байгууллага ч юм уу ажиллая гэж ер нь боддог. Тэгээд хэвлэл мэдээллийн салбар нь илүү нөгөө динамиктай гэх юм уу те сонирхолтой байсан бас нэг ийшээ орох шалтгаан болсон болов уу гэж бодож байна. Баримт шалгах манай Монголын баримт шалгах төв бол 2020 онд байгуулагдсан. Би 2022 онд энэ байгууллагт орсон. Тэгээ одоо 3 дахь жилдээ явж байна. Яг баримт шалгах үйл ажиллагааг зүгээр товчхон тайлбарлавал сэтгүүл зүйн мэргэжилтэй бол ижилхэн. Гэхдээ арга барил анхаардаг сэдвийн хувьд бол өөр байгаад идэг. Яг сэтгүүлч хүн бол яг ердийн зүгээр төсөөллөөр жишээ авахад одоо янз бүрийн сэдвээр мэдээ бэлтгэх ч юм уу те сурвалжлага бэлтгэдэг байхад бол яг баримт шалгагч хүний хувьд бол тодорхой мэдээллийг баталгаажуулах те. Гэхдээ мэдээж тэр нь бол олон салбарт байж болно. Гэхдээ яг бие даасан баримт шалгах байгууллагуудын хувьд бол яг хуурамч мэдээллийг бууруулах, хуурамч мэдээлэлтэй тэмцэх. Тэгээд дээрэс нь тодорхой мэдээлэл дээр хүмүүст илүү мэдээлэл олгох. Мэдээллийг ямар нэг байдлаар устгах ч гэдэг юм уу. Одоо баримт шалгагч гэхээр нэг бол аудитор, нэг бол шүүхийн байгууллага ч юм уу гэж юу ойлгох гээд хүмүүс. Нэрнээсээ л болоод байх шүү. Яг гэхдээ яг хийж байгаа ажил мэргэжлийн хувьд бол тэгж хүн гэмт хэрэг тоох ч юм уу те. За, чи ингэж буруу хийсэн байна. Энийг заавал залруулж гэдэг юм уу те. Ийм хатуу <laughs> шийдвэр шаардлага бол байхгүй. Зүгээр тодорхой мэдээлэл олон нийтийн дунд яригдлаа те, цацагдлаа. Тэрэн дээр илүү үнэн бодиттой сайн эх сурвалжийн мэдээллийг л бий болгоод тэгээд тэндээсээ тухайн нийгмийн хэлэлцүүлэгт оролцож байгаа хүмүүс тэр баримтыг хараад энэ бол ийм мэдээлэлтэй ийм учиртай юм байсан юм байна. Ингэж ер нь ойлгох ёстой байсан юм байна. Ингэвэл илүү дээр байсан юм аа гэдэг юм уу те. Тухайн хүмүүсийн ойлголт залруулагдах боломжтой гэсэн үг. Тэгэхээр ер нь баримт шалгагчийн ажил бол хамгийн энгийнээр хэлэхэд тухайн мэдээлэлд хамгийн сайн баримтыг олоод энэ мэдээлэл нь үнэн үү худлаа юу гэдгийг л ямар нэг байдлаар ойлгох гэсэн үг. Монголын баримт шалгах төв ер нь яг ямар бас үйл ажиллагаа ер нь явуулдаг юм бэ? Хэдэн хүний бүрэлдэхүүнтэй байх уу? Хэдэн баримт шалгагч байх уу? За, тэгээд одоо өдөр болгон баримт шалгадаг юм болов уу? Өдөр, сар, жил гэдэг ч юм уу те. Энэ давтамж нь бас ямар байдаг юм бол мөн хүмүүст гол нь тэр чинь олон нийт нөгөө мэдээллийг хүлээн авч байгаа хэрэглэгчдэд тэр мэдээллээ бас хүргэх учиртай те. Тэгэхээр тэр мэдээллийг хүргэх бас үйл явц нь яаж өрнөдөг вэ? За, манай багийн хувьд бол за манай ерөнхий эрхлэгч байна. Тэгээ бусад таван ер нь бол манайх нэг хэсэг аюу цөөхүүлээ байж байгаад одоо арай өргөжих хандлага руу орж байгаа. Одоо бол яг бүтэн цагаар ажиллаж байгаа гэвэл таван баримт шалгагч байгаа. Тэгээд өдөр болгон баримт шалгана. Өдөр болгон сошиал медиагаа харна, монитор хийнэ. Тэр нь дунд чинь одоо хичнээн 100 мянган хүний посттой болоо те янз бүрийн мэдээллүүд байгаа. Тэднээс аль болох хоцрохгүй байх хэрэгтэй. Тэгэхээр яг хөө өдөр тутамдаа тулгардаг одоо анхаарах ёстой зүйл нь юу вэ гэхээр тухайн мэдээлэл гарлаа, тэрийг аль болох хурдан хүлээж аваад хэрвээ хуурамч мэдээлэл байх юм бол яаралтай залруулах шаардлагатай байдаг гэсэн үг. Тэгэхээр ингээл байнгын л одоо гамжгийн нөхцөл байдал гэж хэлэх нь хаашийн те. Ингээл байнгын л хурдан мэдээлэлээ гаргаал тэрийг олон нийтэд мэдээлээд байх шаардлагатай гэсэн үг. Би нэг газраас уншиж байсан, хүн өдөрт ерөнхийдөө одоо юу гэдэг зар сурталчилгааны самбар одоо ингээд өдөрт нэм харилцаж байгаа бүх мэдээлэл дамжуулж байгаа одоо ямар нэг түүл одоо бүх хэрэгслийг харах юм бол дор хаяж 12 мянган мэдээлэлтэй жишээ нь харилцдаг гэх. Тэгэхээр тэр мэдээлэл дундаас одоо аль нь хуурамч үнэн гэдгийг одоо монитор хийж тэгээд дээрэс нь алийг нь сонгож нягтлах вэ гэдэг бол айгүй бас бэрхшээлтэй асуудал болов уу гэж сонсогдож байна л да. Тэгэхээр та бүхэн ер нь таван баримт шалгагч маань өдрийн турш одоо сошиал медиагаа хардаг гэдэг чинь тий. Тэгэхээр бүх зүйлийг нягтлах мэдээж боломжгүй. Тэгэхээр тэр сонголтыг ер нь яаж хийж, яаж нягталдаг юм бэ? Тий, баримтаар шалгах боломжтой мэдээлэл, баримтаар шалгах боломжгүй мэдээлэл гэж байгаа. Шалгах боломжтой мэдээлэл юу вэ гэвэл хөндлөнгийн байдлаар баримт байгаа гэсэн үг. Тэгэхээр энэ нь бол тоо статистик тий. Тухайн шалгаж байгаа мэдээлэл нь жишээ нь энэ зүгээр жишээ шүү. Одоо эдийн засаг 5% өслөө ч гэдэг юм уу тий. Гэтэл бодит байдал дээр 2% ч гэдэг юм уу тий. Эсвэл бүр хасах дээр явж байдаг ч юм уу. Эсвэл тодорхой статистикийг гуйвуулах ч юм уу тий. Яг хөндлөнгийн байдлаар тоо статистик, баримт мэдээлэл тий. Тиймэрхүү баримт мэдээллүүд байх юм бол тухайн баримтыг шалгах боломжтой гэсэн үг. Тэгээ энд ялангуяа одоо улс төрийн агуулгатай мэдээллүүд аягүй их орно. За, эрүүл мэндийн одоо эмчилгээний зөвлөмж, за зарим өвчнүүдийг одоо шалтгааныг тайлбарласан ч юм уу те. Ялангуяа хор тавдрыг тайлбарласан аягүй хуурамч мэдээллүүд явдаг. За, баримт шалгах боломжгүй мэдээлэл гэвэл тухайн одоо хувь хүмүүсийн мэдрэмж эсвэл ерөөс хөндлөнгийн баримт байхгүй тийм мэдээллүүд бол орж болно гэсэн. Хувь хүний мэдрэмж гэхээр юу вэ гэхээр одоо бид нар жишээ нь дундаа нэг кино үзсэн байлаа гэхэд энд байгаа одоо 10 хүн байлаа гэхэд 8 дуртай, 2 нь дургүй байж болно тий. Тэгэхээр яг тэр хүмүүсийн сэтгэл дээр үндэслээд объектив байдлаар тухайн киног дүгнэх боломжгүй тий. Яг тэрнтэй адилхан тухайн хувь хүмүүсийн хувийн мэдрэмж, за дуртай зүйл ч гэдэг юм уу тий, сонирхол, тиймэрхүү зүйлүүдийг бол шалгах боломжгүй байгаад байдаг. Үзэл бодол мөн орох уу? Тий, үзэл бодол тодорхой хэмжээнд орно. Гэхдээ тэрийгээ бас яаж илэрхийлж байна вэ гэдэг тий. Ямар асуудлаар. Тийм мэдээллүүд орно. Гэхдээ хамгийн гол шалгуур нь юу вэ гэхээр тухайн мэдээллийн хор хөнөөл юу байна вэ гэдэг аягүй чухал. Ялангуяа одоо эрүүл мэндтэй холбоотой мэдээллүүд бол шууд хор хөнөөлтэй байх боломжтой тий. Буруу бүтээгдэхүүн авах ч юм уу эсвэл буруу эмчилгээний зааврыг дагах ч юм уу тий. Тэгэхээр тиймэрхүү шууд хор хөнөөлтэй мэдээлэл байх юм бол аль болох баримтаа шалгаад олон нийтэд мэдээлэх шаардлагатай гэсэн үг. Тэгэхээр хор хөнөөлийнх нь зэргийг нь гэх юм одоо үнэлэмжийг нь улс төрийн ч бай, эрүүл мэндийн ч бай аль салбарын мэдээлэлээс үл хамааран өндөр байх тусам шалгах шаардлагатай гэсэн үг. Сая таны яриан дээр бас дурдагдаж байна. Тухайн мэдээлэл худал байна уу эсвэл гуйвуулсан байна уу гээд дурдж штэ. Тэгэхээр бидний мэдэх ер нь хуурамч мэдээлэл гэдэгт хандах ингээ хандлагыг харахаар одоо юу гэдэг улаан цай харыг цагаан гэвэл тэр бол худал мэдээлэл. Харьцангуй гуйвуулсан манипуляц хийсэн мэдээллийг бас бид нар тэр болгон хуурамч мэдээлэл гэдэгт авч үзэхгүй байна уу даа гэж би нэг юм сошиал хэрэглэгчдийн ерөнхийдөө хандлагаас хараад байдаг байхгүй. Одоо жишээ нь сая та бас дурдсан аливаа тоо мэдээллийг буруу тайлбарлах ч юм уу те. Тэгэхээр тэр бас хуурамч мэдээлэлд орох уу? Ер нь хуурамч мэдээлэл гэдэгт тэгэхээр юу юуг авч үзээд байна вэ? Ямар байдлаар хор хохирол нь бас учирдаг вэ? Яг нөгөө баримт шалгалт хуурамч мэдээлэл гэхээр за энэ бол үнэн гээд хөдөлшгүй юм шиг те. Ийм хатуу бас ойлголт байх гэдэг. Гэхдээ ер нь бол яг миний харж байгаагаар сүүлийн үед энэ хандлага арай өөрчлөгдөж байгаа болов уу гэж харж байна. Одоо аливаа мэдээлэл гэх юм одоо нийт мэдээллийн одоо экосистем байлаа гэхэд энэ дотор байгаа зөвхөн ингээ хуурамч мэдээллүүдийг түүж аваад байхаас илүүтэй тэр тухайн хуурамч мэдээллийг тойрсон мэдээллийн орчин яг юу вэ те, тэрэн дунд одоо нарратив, одоо монголоор бол одоо тодорхой өгүүлэл те, сэдвийн талаар яригдж байгаа зөвхөн нэг мэдээлэл биш, тухайн сэдвийн талаар бүхэлд нь ер нь юу гэж байна вэ гэдэг тэр мэдээллүүд гэх мэтчлэн нөгөө илүү өргөн хүрээнд нь авч үзээд. А яг иймэрхүү том хүрээнд нь авч үзсэн мэдээлэлтэй ер нь яаж тэмцэх вэ те, яаж залруулах вэ, яаж энэ талаарх олон нийтийн ойлголтыг дээшлүүлэх вэ гэдэг нь том асуудал болчихоод байгаа гэсэн үг. Тэгэхээр тэр талаас зөвхөн баримт шалгалт гээд нэг аргаар хандхаад байхаас илүүтэй илүү олон аргаар хандах боломжтой болоод байгаа гэсэн үг. Яг баримт шалгах байгууллагуудын хувьд ер нь олон улсад гэх юм уу хэвлэл мэдээллийн байгууллагуудын хувьд ч гэсэн яг хуурамч мэдээлэл бол илүү ингээд ач холбогдол нь гэх юм уу те, нийгмийн ач холбогдол ер нь шаардлага нь аягүй өсөөд байгаа. Тэгэхээр яг тэр талаас зөвхөн ингээл текст нь ч юм уу баримт шалгалт гаргаад байхаас илүүтэй яаж өөр өөр нийгмийн бүлгүүдэд хурдан хүрэх вэ гэдэг, тохирсон байдлаар нь хүрэх вэ гэдэг тэр агуулга бас шаардлагатай болоод байгаа гэсэн үг. Тэгэхээр тэр талаасаа ийм хатуу баримтаар шалгасан мэдээлэл гаргаад байхаас илүүтэй тухайн сэдвийг тайлбарлахдаа хамгийн сайн баримтуудаа өгөөд магадгүй нарратив байдлаар тайлбарлах ч юм уу те. Одоо та мэднэ, <laughs> тайлбарлах сэтгүүл зүй гэх юм уу те. Одоо монголоор англиар болохоор explanatory journalism гэдэг шүү те. Яг тиймэрхүү агуулгаар яг тухайн үйл явдал сэдэв байлаа гэхэд тодорхой цаг хугацааны дараалалаар ч юм уу те, эсвэл үйл явдлын дараалалаар тэгээд хөөгөөд танилцуулах боломжтой гэсэн. Тэгэхээр ер нь бол арга тактикийн хувьд бол өөрчлөгдөх шаардлагатай гэж. Тэгэхээр баримт шалгах үйл ажиллагаа маань тэгж мэдээлэл өгнө гэсэн үг үү? Тэ? Тий. Энэ мэдээлэл өмнө нь бол нэг энэ мэдээлэл худал гээл дээр нэг юм тамга дардаг ч юм уу тий. Тэгдэг байсан бол тэгэхээр одоо тэгж explain буюу олон нийтэд тайлбарлаж өгч баримтыг илүү нягталж ойлгуулж гин гэсэн үг. Зөв үү? Тий. Тий, бид нар бас яг сүүлийн хэдэн сард байгууллага дотроо ч гэсэн яг энэ чиглэлд өөрчлөлт гаргаж байгаа. Илүү олон төрлийн контент хийдэг болох тий. За энэ дотор reel, видео, янз бүрийн постерууд тий. Зөвхөн текстээр хүмүүс уншихаас гадна тэгээд нэмээд болж өгвөл аудио дүрс бичлэгтэй ч юм уу тий. Ийм олон төрлийн контентуудаар хүмүүст хүрэх боломжоо ашиглаж байгаа гэсэн үг. Нөгөө талаас яг баримт шалгах үйл ажиллагаа нь яг таны түрүүний хэлсэн шиг өөр төрлийн сэтгүүл зүйтэй хорших гэдэг юм уу те. Тэднээс суралцах тийм боломжтой болоод байгаа гэсэн үг. Тэгэхээр яг тэр тал руу бол ер нь манай хөгжил болж байгаа. Тэгэхээр нөгөө баримт шалгана гэдэг ийм дан ганц одоо тусдаа үйл ажиллагаа биш. Тэгэхээр сэтгүүл зүйн нэг юм бүрэлдэхүүн хэсэг болж бусад төрөл жанруудтай одоо уялдаж, одоо холилдож, сөлөлдөж хийгдэх болсон гэсэн үг. Мөн үү? Тэг ялчгүй нөгөө цаг хугацааны гэх юм уу өнөөгийн шаардлага нь л тийм болчихоод байна л даа. Хүмүүс текст уншихгүй байх ч гэдэг юм уу те. За яг хуу энэ дээр бол маргаантай байгаа. Зарим хүмүүс бол унших сонирхолтой байгаа те. Гэхдээ тийм хандлага байгаа учраас өөр бас олон контентын төрөл рүү хүмүүс анхаарад байгаа учраас тэд нар тэр орон зайд бас баримт шалгах үйл ажиллагаа байх шаардлагатай болов уу гээд. Яг энэ дээр нэмээд хэлэхэд ер нь дэлхийн аягүй олон том хэвлэл мэдээллийн байгууллагууд ямар нэг хэмжээгээр л баримт шалгах үйл ажиллагааг редакцийн бодлого те, редакцийн үйл ажиллагаанд нэвтрүүлсэн байгаа те. За зарим нь бол тусдаа юм баримт шалгах баг те. А зарим нь бол заавал ажиллуулахгүйгээр өөр дотор нь ажиллаж байгаа редакторууд, сэтгүүлчид баримтынхаа үнэн зөв байдлыг хянаад явчихдаг те. А тэгэхээр яг байгууллагынхаа хэмжээ, үйл ажиллагааны цар хүрээнээс бас хамаарч байна л даа. Таны хувьд одоо яг өөрийн туршлагаасаа харахаар хамгийн их юм одоо хүчин чармайлт шаардсан, хамгийн одоо бэрхшээлтэй ч юм уу те. Тийм ер нь баримт шалгасан кейс ямар байдаг вэ? Кейс юу байгаа вэ те? Тэг яг нэг кейс хэлэхэд хэцүү байгаа. Тэгвэл нийтлэг тулгардаг бэрхшээл нь юу байх вэ? Нийтлэг тулгардаг бэрхшээл ингээл байнга л таарладаг л даа. Яг бас Монголын онцлогтой холбоотой болов. Мэдээллийн ил тод байдал сул. Одоо барууны хөгжингүй орнуудад бол судалгааны байгууллагууд ихтэй. За төрийн статистикийн байгууллага нь аягүй дэлгэрэнгүй статистик энэ тэр гаргачихдаг тий. Тийм болохоор тодорхой асуудлаар улс төрчид ч юм уу эсвэл ямар нэг олон нийтийн фигюр мэдээлэл гаргалаа гэхэд тэрийг нь нээлттэй мэдээлэлээс аваад шалгачих боломжтой байгаад байдаг тий. А гэтэл Монголд болохоор улс төрчид нь ингээд бидний мэдэхгүй тоог бас мэдээд байгаа тий. <laughs> Тэрийг хаанаас авсан ингээд. Нээлттэй одоо статистикийн газар ч юм уу те, нээлттэй мэдээлэл байршуулах шаардлагатай тийм төрийн байгууллагууд руу орохоор тэр мэдээлэл нь байхгүй байгаад байдаг ч юм уу те. Тэгэхээр тиймэрхүү ялгаанууд бас байгаад байдаг. А тэгээ дээрэс нь гаргаж байгаа нээлттэй мэдээлэл нь бас хангалттай тийм салаалаагүй олон төрлийн биш те. Ер нь ийм аягүй энгийн тоо мэдээлэл баримтууд гаргах хандлагатай байгаад байдаг. Тэгээ дээрэс нь ер нь сэтгүүлч нар олон нийт ч гэсэн ер нь мэдж байгаа. Манай одоо олон нийтийн байгууллагууд те, төрийн байгууллагууд хэр ил тод нээлттэй билээ. Тэгээ тэрэн дээр бас бэрхшээл үүсдэг. Яг уу яг сэдвийн хүрээнд бол эрүүл мэндийн баримт шалгалтууд бас нэлээд хүнд байдаг. Яг тэгэхээр мэргэжлийн нэр томьёо зөв тайлбарлах шаардлагатай, ойролцоо агуулгатай ч юм уу нэр томьёонууд бас байж болно. А дээрэс нь шууд нөгөө нарийн мэргэжлийн асуудал болохоор заавал ямар нэг байдлаар эксперт ч юм уу эсвэл найдвартай эх сурвалжаас мэдээллийг аваад олон нийтэд дамжуулах шаардлагатай байдаг. Тэгэхээр тэрэн дээр нэлээд болгоомжтой. Зарим тохиолдолд нөгөө эрүүл мэндийн хэт нарийн одоо нарийн мэргэжлийн гэх юм уу те, тиймэрхүү мэдээллийг шалгая гэхэд Монголд эксперт нь байхгүй ч юм уу те, тиймэрхүү бэрхшээлүүд бас тулгардаг. Тэгэхээр бид нар бол яг тэр нөхцөлд бол илүү гаднаас англи хэл дээр ч юм уу боломжтой бол эксперттэй холбогдоод мэдээлэл цуглуулдаг гэсэн үг. Эрүүл мэндийн мэдээлэл шалгах хэцүү гэж ярьсан чинь би нэг 2 илүү 3 жилийн өмнө бас судалгаа харахад Монголын хэвлэл мэдээллийн хэрэгсэл дээр Монголын хэвлэл мэдээллийн хэрэгсэл биш юм байна уучлаарай. Монголын мэдээллийн орчинд түгдэг хуурамч мэдээллийн нэлээд өндөр бараг тэргүүлэх ангилал нь ер нь эрүүл мэндтэй холбоотой хуурамч мэдээлэл гэдэг нэг судалгаа харж байсан. Тэгэхээр ер нь Монголд хуурамч мэдээллийн түвшин ер нь хэр байд юм бэ? Саяных шиг энэ категориор нь харах ч юм уу те, нийтлэг ийм хэв маягийг та бүхэн бас юу гэж хардаг вэ? Сэдвийн хувьд болон за хуурамч мэдээллийг хэрвээ зорж бэлтгэсэн бол тэрэнд одоо тодорхой ийм хэв маяг хүртэл байдаг шүү дээ те. Тэгэхээр Монголд ер нь ангиллын хувьд, хэлбэрийн хувьд хуурамч мэдээлэл ер нь ямар трендтэй, нийтлэг хэв маягтай байдаг юм бэ? Эрүүл мэнд яг өөрөө чи хэлсэн шиг эрүүл мэндийн хуурамч мэдээлэл бол нэлээн өндөр хэмжээнд байгаа. За энэтэй зэрэгцээд ер нь нөгөө нийгмийн асуудал гэх юм уу? Одоо нийгмийн асуудал гэдэгт аягүй олон сэдэв ороод байна л да. Одоо хэн нэг одоо алдартны тухай мэдээлэл ч юм уу те. Гэтэ яг тэр бол ялгаатай байдаг. Зарим тохиолдолд баримт шалгах шаардлагатай. Зарим тохиолдолд бол шаардлагагүй байх ч юм уу. Тухайн нөгөө үйл явдлын ач холбогдлоос бас хамаараад байдаг. Тэгээ дээрэс нь нөгөө тодорхой төрийн шийдвэрүүдтэй холбоотой те. Хуурамч мэдээллүүд бас аюух явдаг. Ингээд ер нь ингээд нийгмийн өдөр тутмын амьдралтай холбоотой мэдээллүүд бол аюух орон зай эзэлдэг. Манайх өмнө өнгөрсөн 2024 онд 450 орчим баримт шалгалт хийсэн байсан. За тэрний дөрөвний нэг нь би андуурсан байж магадгүй. Дөрөвний нэг нь л бол яг энэ нөгөө өдөр тутам тохиолдож байгаа нийгмийн амьдралтай холбоотой одоо төрийн шийдвэр ч юм уу те. Яг нөгөө тухайлсан одоо эрүүл мэндийн сэдвээр биш. Тийм агуулгатай мэдээллүүд орж исэн. За дараа нь эрүүл мэндийн сэдэв, тэгээ улс төр одоо эрүүл мэнд дотор бол бас ялгаатай нөгөө вакцин ч юм уу те, хорт хавдар ч гэдэг юм ингээд олон олон жижиг төрлүүд бас байгаад байгаа. За улс төр дээр бол за манайхан бас мэдчихэл байгаа л тий. Янз бүрийн ингээл олон зохион байгуулалттай болон одоо санаатай санаандгүй мэдээллүүд аягүй их явдаг. За тэрэн дээр бол манайх бас баримт шалгалт хийгээд ажилладаг. Ер нь одоо дэлхийн бусад улс орнуудад энэ хэв маяг одоо хэр байд юм бол жишээ нь саяны ярианаас дөрөвний нэг нь төрийн бодлого шийдвэртэй холбоотой гэхээр чинь одоо манай бодлого шийдвэр тийм их хуурамч одоо гэх юм уу төөрөгдүүлж юм уу гардаг гэсэн үг одоо гарах жоохон мэдээллийг одоо тэгж хүргээд байна гэсэн үг. Яг дөрөв нэг тэр чигтээ нөгөө төрийн бодлого биш лээ. Тэнд нэг хэсэг эзэлж байгаа. Гэхдээ ерөнхийдөө нөгөө нийгмийн амьдралтай холбоотой мэдээллүүд гэх юм уу. Яг хоо төрийн шийдвэртэй холбоотой одоо юу тэтгэврийн асуудлууд байна. Тэгээ нөгөө мөнгө тараах асуудлууд байна тий. Тэгээд янз бүрийн нөгөө хамгийн сүүлд бидний бас шалгасан нэг мэдээлэл болохоор жолоочийн хариуцлагын даатгалын. Тэр гэнэт ингээд 700 800 мянган төгрөг өгөх шаардлагатай боллоо гээд мэдээлэл явсан. Гэх мэтчилэн ингээд тодорхой шийдвэр гаргадаг. Тэрийг нь хүмүүс буруугаар тайлбарлах ч юм уу те. Эсвэл. Тодорхой улс төрийн зорилготой ч юм уу эсвэл ямар нэгэн байдлаар хандалт авах гэсэн хүмүүс хаяг болон page үүд тодорхой шийдвэрийг гуйвуулж мэдээлэх те, эсвэл хэтэрхий хөөрөгдөж яг бүтэн мэдээлэл байлаа гэхэд тэрний нэг хэсгийг аваад мэдээлэх ч юм уу. Иймэрхүү арга техникүүд байгаад байгаа. Тэгэхээр яг тэрнээс хамаараад зүгээр одоо нийгмийн одоо юу гэдэг нормалаараа явж исэн процесс дунд гэнэт ингээд гажилт үүсдэг ч юм уу те. Тиймэрхүү тохиолдлууд аюу их байгаа гэсэн. Хэлбэрийн хувьд ийм анзаарагдах нийтлэг байдал гэж бас байх уу? Одоо миний мэдэх хамгийн одоо мэдэх хэлбэр гэх юм бол нэг нөгөө хурц хар дээр хурц улаанаар бичдэг ч юм уу те. Гэхчлэнгээр нэг юм хуурамч мэдээллийн зарим нэг хэв маяг байна. Эсвэл маш их юм хүчтэй үгнүүд оруулдаг те. Одоо бид бас бидний мэдэх хамгийн нэгдүгээр дүрэм бол нөгөө хэтэрхий их баяр жаргал төрүүлж эсвэл маш их үзэн ядалт төрүүлэх ч юм уу, сэтгэл хөдлөлийг маш өндөр түвшинд юм бичсэн хэв маягтай бас байгаад байдаг те. Гэхчлэнгээр. Гэхдээ энэ бол зөвхөн миний өөрөө л хувийн хэрэглээнээс одоо харсан зүйл. А яг та бүхэн ингээд жишээ нь нэг жилд 450 хэдэн одоо баримт шалгалаа гэж бодоход, case шалгалаа гэж бодоход иймэрхүү ер нь түгээмэл хэв маяг ер нь юу байдаг бол? Яг гоо ихэнх нь за би яг энэ дээр тоо хараагүй болохоор сайн мэдэхгүй байна. Ихэнх нь гэхдээ миний харснаар бол дандаа текст хэлбэртэй мэдээллүүд байгаад байгаа. А гэхдээ яг гоо яг нэг зохион байгуулалттай хуурамч мэдээлэл түгээдэг хүмүүс дээр бас нэг анзаарагдсан юм нь юу гэхээр бид нар 10 сарын дундаас 11 сарын сүүл хүртэл нэг Монголд HPV-ийн вакцин хийсэн. 11 сарын эхээр. Тэгээд тэрнээс өмнө бол яг энэ мэдээ аль хэдийн гарцсан, ийм вакцин хийж байна гээд. Тэгээд яг вакцин эсэргүүцэх гэх юм уу те. Тийм бүлэг хүмүүс нэг анзаарагдсан зүйл нь юу гэхээр live хийгээд аягүй урт одоо 30 40 бүр цагийн хугацаатай видео хийгээд тэгээд нөгөө энэ вакцины сөрөг нөлөө үр дагавруудыг ингээд ярьж байгаа гэсэн үг. Тэгээд тэрэн дээр яг нөгөө live хийхээр уг ингээд аймар чухал асуудал тэг яаралтай гэдэг сэтгэгдлийг хүнд сэтгэгдэл үлдээж байгаа гэсэн үг. Тэгээд дээрэс нь бас нөгөө талдаа бид нарт бас жоохон төвөгтэй бүтэн цагийн бичлэг үзэж нэгтлэх болчхоод үзэх шаардлагатай болчиход байгаа. Live их ашиглаж байна, тэг видео их ашиглаж байна. Ер нь нөгөө social media дээр дан текст гэхээс илүүтэй reel юм уу видео аягүй өндөр хандалттай байх боломжтой болоод байгаа гэсэн. Тэр өмнө нь ингээд вакцин дээр ялангуяа видео гэхээс илүүтэй хандалт багатай текстүүд аягүй их явдаг байсан бол одоо reel ч юм уу те эсвэл бүр тийм live видео энэ тэр ажиглагдаад байгаа гэсэн. Тэгээ тэр үзэгдэл бол ялангуяа тэр HPV-ийн вакцин буюу одоо умайн хүзүүний хорт хавдрын эсрэг вакцины хөтөлбөрийн үеэр аягүй гарсан. Тэгээ бид нар тэр хугацаанд яг тусгайлан өндөр хандалттай 10 мэдээлэл дээр баримт шалгалт хийгээд олон нийтэд мэдээлж ирсэн. Шалгалт хийхэд тэгээд үнэн болж таарсан уу, худлаа болж таарсан уу? Сөрөг нөлөөтэй юу гэж юу? Тий. Яг нөгөө хоёулаа энэ тухай ингээ case яриад өнгөрчдөг. Тэгээ бас сонсож байгаа хүмүүс маань тэр live тэгээд live итгэх байсан уу үгүй байсан уу гэдэг хэлж өгөхгүй бол. Тий. Битгий итгээрэй. <laughs> Товчхондоо юу? Товчхондоо битгий итгээрэй. Тий. HPV-ийн вакцин яг би бол эрүүл мэндийн мэргэжилтэн биш. Гэхдээ зүгээр миний уншсанаар бол манай думайн хүзүүний хорт хавдрын өвчлөл бол аягүй өндөр байгаа. Бүс нутагтаа бол өндөр. Тэгээ энэ бол вакцинаар сэргийлэгдэх боломжтой ийм хорт хавдар байгаад байгаа гэсэн үг. Тэгэхээр ямар нэг байдлаар вакцина хийлгэчих юм бол цаашдаа дор хаяж 10 жил ч юм уу тэрнээс дээш хугацаанд энэ хавдраар өвдөх эрсдэл буурна гэсэн үг. Тэгэхээр тэр цацагдаж байсан live ууд бол нэг ёсондоо хуурамч мэдээлэл тарааж ирсэн гэсэн үг үү те? Аа. Сая тэгээ ярьж энэ хуурамч мэдээлэл бэлтгэх арга чи одоо их хөгжөөд байгаа юм биш үү? Тэгээ одоо reel болж гин гэж энэ текстнээс live видео болж байна. Тэр битгий л одоо сүүлийн үед яригдаж байгаа нөгөө deep fake-ийн асуудал байна тий. Тэгээ тэр synthetic media гэж бас нэрлэдэг шиг байгаа тий. Бүр ингээд хуурамч мэдээллийг одоо маш боловсронгуй түвшинд бэлтгэдэг, автоматар тэр одоо өөрөө текстээ гаргадаг ч юм уу. Ийм болоод эхэлж байна. Тэгэхээр энэ ер нь онцгой хуурамч мэдээллийн хөгжил нь бас ер нь. мэдээлэл хэрэглэж хүлээж авч байгаа хүмүүст болон та бүхний ажилд бас ер нь яаж нөлөөлж байна? Энийг бид ер нь тэгээ яаж даван туулах юм бэ? Аха. Тий, яг яг өмнө жилийнхээр яг нөгөө AI одоо энэ AI хэрэглүүр дээр тулгуурласан контентууд те, зураг, бичлэг, аудио гэх мэт. За, зарим тохиолдолд текстүүд орно. Тиймэрхүү контентын форматуудаар дамжуулаад хуурамч мэдээлэл түгээх асуудал байгаа. Яг өмнө жилийн эхээр бол яг энэ асуудал олон улсад аягүй их яригдаад, за энээс ер нь сэргийлэх шаардлагатай байна те. Энэ дээр ер нь аягүй их анхаарах шаардлагатай байна гээд. Одоо бас зарим экспертүүд юу гэж харж байна гэхлээр яг ингээд өнгөрсөн хугацаанд ажиллахад яг тийм том хэмжээний AI-аар хуурамч мэдээлэл бүтээгээд одоо өргөн хэмжээнд нөлөөлсөн team case аягүй бараг байхгүй байгаа тийм ховор байгаад байна. Тэгэхээр энэ хэтэрхий нөгөө хөөрөгдсөн тийм айдас ч юм уу те санаа зовнил байж магадгүй гэж үзээд байгаа. А гэхдээ миний хувьд юу гэж харж байгаа вэ гэхлээр Монгол дээр ч тэр ер нь олон улсад харахад ч тэр одоо олонний болвол видеог ямар нэг байдлаар амархан таньчих боломжтой болоод байгаа. А ялангуяа нөгөө AI технологи дээр урт видео хийж чаддаггүй. Тэгэх юм бол ингээд гажаад эхэлдэг те. Тэгэхээр нөгөө богино видеон дээр аягүй өндөр нөлөөлөлтөй байх боломжтой байгаад байгаа. А зурган дээр бол мөн ялгаагүй бас хэтэрхий комплекс зургнууд гар. А гэхдээ үнэндээ технологи нь сайжирч байгаа ч гэсэн бас туулах ёстой зам байгаад байгаа тий. А аудио дээр болохоор бас шалгахад төвөгтэй байгаад байгаа. Ер нь бол хиймэл оюун ухааны контент хуурамч контент дундаасаа аудио мэдээллийг шалгахад аягүй төвөгтэй. Тэр нэг Хонконгийн тий банкны захирал билүү. Тэр хүний нөгөө аудиог хуурамчаар хийгээд онлайн колд тий. Тэгээ удирдах зөвлөлд нь өөрийг нь гэж итгүүлээд хэдүүлээ маш өндөр дүнтэй бас мөнгөн дүнгийн хохирол учирсан байсан шүү дээ. Тий. Тэр чи одоо тэгэхээр аудиог шалгахад одоо тийм л эрсдэлтэй байна гэсэн үг үү? Тий, би яг тэр кейсийг мэдэхгүй байна. Гэхдээ аудио дээр бол нөгөө харах боломжгүй. Тэгээд яг нөгөө бодит жинхэнэ те хүний аудио ч юм уу ярилцлага ч юм уу те ямар нэг аудио контентыг аваад хувиргаад өөрчилж болохоор тэрэн дээр ялгаа бол зүгээр энгийн хүний сонсоход бол ялгаа нь аягүй бага ажиглагдах боломжтой гэсэн. Бараг ажиглагдахгүй ч юм уу те. Тэгэхээр тэрийг тусдаа хөндлөнгийн тийм хэрэглүүрээр шалгаж тогтоох, нөхтлох тэр бас шаардлагатай байгаад байгаа. Тэрэн дээр бас шинэ шинэ технологийн шийдлүүд хүлээгдээд байгаа. Яг тэгэхээр нөгөө AI чинь ингээд аягүй хурдан хурдан л өөрчлөгдөд те. Сар болгоно нэг шинэ хувилбар гараад идэг. Гэтэл яг тэрнтэй нь зэрэгцээд тухайн хиймэл оюун ухаанаар бүтээсэн хуурамч контентыг шалгах хэрэглүүр нь хоцорж үлдээд байгаа гэсэн үг. Тэгэхээр тэр нэг том асуудал болоод байгаа. Мөнгө зээлээч гэдэг маань аудиогоор ороод ирж магадгүй болчихно шүү дээ тий. Тэрнээс болгоомжлохгүй бол энэ ч одоо. Тэгээ тэрэн дээр яг Монгол дээр яг ярих юм бол хэрвээ санаж байгаа бол 23 оны 11 сард ерөнхийлөгч Хүрэлсүхийн нөгөө хятадаар ярьж байгаа бичлэг гарсан тий. Тэрийг бол ингээд хүн болгон мэддэг. Би ингээд янз бүрийн газараар сургалт орж байхад яг энэ асуултыг асуухаар хүмүүс шууд мэддэг. Тэгээ би бүр яг нэг тэр бол нэг л өдөр явсан видео. А маргааш нь гарч ирээл оройн 7 6 7 цагийн орчимд анх гараал маргааш нь ерөнхийлөгчийн тамгын газраас мэдээлэл хийгээл тэгэл ер нь тухайн үедээ энэ видео бол нэг өндөр хандалт авахгүй ингээд дуусчих байгаа гэсэн үг. Тэгсэн ер нь аягүй хурдан хугацаанд аягүй олон хүнд хүрсэн байсан. Тэгээд яг тэрэн дээр зүгээр ингээд яг аудиотой холбоод зүгээр жишээ болгоод хэлэх юм бол тэр видео ерөөсөө байхгүй. А гэтэл яг Хүрэлсүх ерөнхийлөгчийн хоолоогоор магадгүй хятад хэлээр ч юм уу те юм хэлсэн. Тэрийг нь хүмүүс буруу тайлбарлаа ч гэдэг юм уу те энэ Хүрэлсүх ерөнхийлөгч юм авилгын хэрэгт холбогдож байна ч гэдэг юм уу те иймэрхүү байдлаар гуйвуулах боломжтой. Тэгэхээр яг тэр талаас аудиог ингээд шалгахад хэцүү. А яг хөө тэр кейс дээр болохоор видео нь байсан. А тэр видеоных нь их хөлбөр нь болохоор тухайн жилийн 9 сарын 1-нд зориулаад сурагчдад зориулсан мэндчилгээ хичээл заадаг те. Тэрийг тэр хичээлийн бичлэг байсан. Тэгээ тэр яг эх хэлбэрийг орлох боломжтой байгаад байгаа болохоор тухайн мэдээлэл за энэ бол худлаа AI-аар хувиргасан байна гэд. Тэгээ тэр нь дээрээ бас ер нь hey. AI хэрэглүүрийн төлний сайн санадаггүй. Ямар ч лого нь бол байсан. Тамга нь явж байсан. Видеон дээр. Тэгэхээр ингээд шууд хараад таничих боломжтой болоод байгаа гэсэн. Сая хуурамч мэдээллийн Монгол дахь орчны тухай ярихаар сая бас зохион байгуулалттай хуурамч мэдээлэл гэж бас ярьж байна, дурдагдаж байна тий. Гадны нөлөөт хуурамч мэдээлэл гэдэг ойлголтыг бас бид нар ярихгүй өнгөрч болохгүй харагдаад байна л да. Сүүлийн үеийн хэд хэдэн судалгаа, за би саяхан өөрөө бас нэг хүмүүсийн судалгаан дээр суурлаад нэг эмхэтгээд нэгдэл бичих гэж үзсэн. А яг та бүхний яг байнга одоо мэдээлэлтэй харилцаж байгаа, баримт шалгаж байгаа хүмүүсийн хувьд бас энэ байдлыг, нөхцөл байдлыг юу гэж харж байгаа вэ? Ийм зохион байгуулалттай, тэр битгий хэл гадны зохион байгуулалттай ийм хуурамч мэдээлэл түгэх нь Монголд ер нь хэр зэрэг байна вэ? Ямар түвшинд байна вэ гэх үү? Тий. Яг бас нөгөө гадны гэдгээ тодорхойлох шаардлагатай болчихоод байгаа юм. Тэрэн дээр яг гадны гэдгээ яг юу гэж ойлгож байгаа гэдэг дээр яг одоо нөгөө ялангуяа 2015 6 оноос хойш нөгөө Америкийн нэгдсэн улсын сонгуулиас хойш тэрэн дээр нөгөө нэг ямар үйл явдал явсан болсон бэ гэхлээр Оросын засгийн газраас те мэдээллийн операц гэх юм уу те зохион байгуулалттай мэдээллийн операц үйл ажиллагаа явуулаад Америкийн нэгдсэн улсын сонгуульд нөлөөлсөн байна гэдэг ийм дүгнэлт бол Америкийн нэгдсэн улсын төр засаг даяараа хүрсэн те. Тэгээд тэрнээс хойшоо ер нь нөгөө гадны зохион байгуулалттай хуурамч мэдээлэл түгээх ч юм уу те эсвэл гадны зөвхөн хуурамч биш гадны ийм зохион байгуулалттай мэдээлэл дээр яаж анхаарах вэ? Яаж ажиллах вэ? Те яаж бид нар хариу үйл үзүүлэх вэ гэдэг аягүй том асуудал болчихоод байгаа юм. Энэ дээр болохоор нэг гадны зохион байгуулалттай мэдээлэл дээр бол ямар субъект түгээж байгаа вэ гэдгийг анхаарах шаардлагатай болчихоод байгаа гэсэн. Яг жишээ нь Facebook дээр бол state controlled media буюу одоо төрийн удирдлагатай гэх юм уу те төрийн заавраар ажилладаг медиануудыг бол ингээд тэмдэглэсэн байдаг. А гэхдээ бас заавал тийм пэйж хаягууд биш, зүгээр хувь хаягууд ч юм уу те тийм өөр тийм шошго тэмдэглэгээгүй пэйжүүд бас ялгаагүй хуурамч мэдээлэл эсвэл гадны зохион байгуулалттай мэдээлэл түгээх боломжтой. Монгол дээр яг аваад үзэхээр жишээ нь одоо яг Орос дээр Facebook дээр Оросын төрийн удирдлагатай тиймэрхүү мэдээллийн сайтууд бол байхгүй. Яг өөр оронд бол үйл ажиллагаа явуулж байгаа. Хятад талаас бол байгаад байдаг. Гэтэл тэрэн дээр бол яг шууд ялангуяа одоо Хятадтай сөргөлдөөнтэй байгаа орнууд гэх юм уу те барууны орнууд тэдгээр орнуудын нөхцөл байдалтай харьцуулахад бол тийм сөргөлдөөнтэй агуулгаар мэдээлэл ерөөсөө гаргахгүй байгаад байгаа. Монголд харьцангуй төвийг сахисан тодорхой үйл явдлуудыг мэдээлсэн гэх юм уу те. Эсвэл нөгөө entertainment агуулгатай мэдээллүүд аягүй их яваад байдаг. Тэгэхээр тэрнгээрээ ялгаатай байгаад байгаа гэсэн. Яг энэ миний харж байгаагаар энэ шалтгаан нь юу вэ гэхээр зөвхөн мэдээллийн үйл ажиллагаа операц гэхээс илүүтэй одоо өргөн агуулгаараа тухайн улс орнуудын харилцаа бас ямар байна гэдгээс хамаараад байгаа болов уу гэж бодож байна. Хятадтай ч юм уу эсвэл Оростой илүү сөргөлдөөнтэй харилцаатай байх юм бол тийм сөрөг агуулгатай дайшин давшилсан ч юм уу те мэдээллийн үйл ажиллагаанууд явах магадлал өндөртэй. Сайн харилцаатай те өндөр ач холбогдолтой биш те тийм оронд бол мөнгө зараад ч гэдэг юм уу те нөөц бололцоогоо зараадах шаардлагагүй. Учраас зүгээр <clears throat> төвийг сахисан одоо энгийн мэдээлэл байна гэсэн үг. Тий одоо жишээ нь Хятад дээр бол Тайван илүү ач холбогдолтой те яагаад гэхээр өөрсдөө бол нэг хэсэг гэж үзэж байгаа те. Гэтэл зарим орнууд бол нэг хэсэг биш эсвэл Тайван дотроо өөрсдөө тусгаар тогтно гэдэг те. Шууд үндэсний аюулгүй байдалд нь аюул учруулж байна гэдэг тийм ойлголт байгаа тийм. Гэтэл Монгол дээр аваад үзэхээр манайх яаж Хятад аюул учруулах билээ те. Аа. За гадны мэдээллийн хувьд тийм байд юм байна. Ер нь тэгээд хүмүүст хоёлоо зөвлөе л дээ одоо тодорхой алхмаар нь гэж бодъё те. А ер нь хүмүүс энэ хуурамч мэдээлэл за зөвхөн хуурамч мэдээлэл гэлтгүй ер нь өөрийнхөө мэдээллийн орчныг одоо би нэг сүүлд шинэ үг сурсан. Цэвэр цэмцгэр байлгах гээд те. Яаж анхаарах ёстой юм бэ ингээд. You are what you eat буюу одоо та бол юу идсэн одоо тэр чинь бол та гэдэг үг байдаг шиг та ямар мэдээлэл хэрэглэж байна вэ? Та тархиндаа ямар мэдээлэл оруулж байна вэ гэдэг бол миний бас санаа бодол намайг миний сайн сайхан байдлыг илэрхийлэл болох гээд байна шүү дээ, тий. Тэгэхээр ер нь энэ тал дээр нь та яг зөвлөгөө өгөөч. Хүмүүст өгөх зөвлөгөөний хувьд бол яг ерөнхий тийм зөвлөгөө өгөхөөс илүүтэй цаг үеийг нийцүүлсэн зөвлөгөө өгвөл зөв болов уу гэж бодож байна. Яг тэгэхээр одоо бидний өдөр тутамдаа хэрэглэдэг сошиал медиа компаниуд одоо ялангуяа сүүлийн Америкийн нэгдсэн улсын ерөнхийлөгчийн сонгуультай холбоотойгоор энэ бодлогын өөрчлөлт гаргаж ийн үү гэдэг ийм дүгнэлт ажиглагдаад байгаа. Юу гэхээр контент зохицуултын бодлого те content moderation-аа илүү сулруулах. Тэгэхээр Zuckerberg ч гэсэн өөрийнхөө ярианд хэлсэн. Бид нар бага одоо муу зүйл авнаа. Бага контент модерац маань бол бага зүйлийг илүү шүүрж авдаг болно гээд. Өмнө нь бол илүү олон зүйл дээр контент зохицуулалт хийдэг байсан гэсэн хийдэг байсан бол одоо хүрээгийн хэмжээ гэсэн үг. Хүрээгийн хэмжээ гэсэн үг. Яг тэрнтэй холбоотойгоор ер нь айгүй олон мэдээллүүд гарсан. Тэгээд одоо ялангуяа улс төрийн сэдвтэй холбоотой мэдээллүүдээр контент зохицуулалт бол буурна гээд. Тэгэхээр энэ яг энэ үзэгдэл бол яг өөр платформ дээр ч гэсэн ажиглагдаж байгаа. TikTok сая юу болсон билээ те. X байна, Elon Musk-тай холбоотой. Facebook байна те. Instagram нэг компанийн Threads бас нэг компанийн те. Эд нар дээр юу болоод байна гэнэ? Одоо контент зохицуулалт буурж байгаа гэсэн. Тэгэхээр энгийн хэрэглэгчид бол илүү их хуурамч мэдээлэл, илүү их таагүй бухимдуулсан те. Янз бүрийн хүчтэй эмоц хөдөлгөсөн тиймэрхүү мэдээллүүд. А тэрэн дунд бол хуурамч мэдээлэл, мэдээж үнэн зөв мэдээлэл байж болно. А гэхдээ ер нь бол илүү замбраагүй л ер нь мэдээллийн орчинтой болно гэсэн үг. Тэгэхээр тэр контент зохицуулалт хүрээгээ хэмжинэ гэх. Тэгэхээр контент зохицуулалт гэдэг нь яг юу байсан гэсэн үг юм бэ? Бидний авч байгаа контентыг зохицуулаад байдаг гэсэн үг юм уу? Тий. Тэр бол айгүй олон аргаар зохицуулах боломжтой. За, бидний хамгийн сайн мэддэг нь бол нөгөө контентыг устгах тий, аккаунт устгах, пост устгах, эсвэл хязгаарлах ч юм уу. За, тэр бол ямар тохиолдолд тийм арга хэмжээ авдаг байсан гэсэн үг лээ? Тэр бол яг нөгөө сошиал медиа платформоос хамаараад community стандарт те, community дүрмүүд бол байгаа. Одоо шууд занал хийсэн ч юм уу те, тодорхой биеийн махбодын ч юм уу эсвэл гэмт хэргийн шинж чанартай контентууд бол устгагдах, айгуу устгагдах боломжтой байдаг тий. А бас түрүүн ярьсан нөгөө гадны зохион байгуулалттай хуурамч мэдээлэл түгээж байгаа ялангуяа зохион байгуулалттай гэдэг агуулга дээр төвлөрөөд тийм хаягуудыг бол бас устгах зохицуулттай байгаад байдаг тий. Яг тэрнийхээ дагуу бол устгаж байгаа. А тэгэхдээ content moderation гэдэг дотор өргөн агуулгаар бол бид нар өөрсдийнхөө timeline те утсаараа social media гүйлгэж байхад юу харж байна гэдгийг зохицуулж байгаа гэсэн үг тий. За, энэ дотор нөгөө сурталчилгаа өдөр тутамдаа харж байгаа бидний дагаж байгаа мэдээлэлээс гадна одоо өндөр хандлагатай огт дагаагүй байхад гарч ирдэг мэдээллүүд байдаг шүү дээ. Тиймэрхүү мэдээллүүд бас орно гэсэн үг. Тэгэхээр бид нар ингээд медиа хэрэглээ айгүй өндөр, тэгээд таны түрүүний хэлсэн те өчнөө олон мянган мэдээллийг нэг өдөрт үзэж байдаг. А гэтэл тэр дунд чанаргүй гэх юм уу те огт хэрэгцээгүй эсвэл тэр дунд бас хуурамч мэдээллийн орон зай илүү нэмэгдэх боломжтой гэсэн үг. Тэгэхээр яг энэ нөгөө үзэгдэл нь зөвхөн нэг яг түрүүний хэлсэн нөгөө Марк Зукербергийн шийдвэрээс гадна бас өөр платформууд дээр ажиглагдаж байгаа гэсэн үг. X Elon Musk-ыг авсны дараа бас аягүй замбраагүй болсон. А одоо TikTok бас яах нь те. А контент модерац бол бас л ер нь асуудалтай байгаад идэх те. Бага насны хүүхдүүдэд ер нь ингээд нийгэмд үзүүлж байгаа нөлөөлөл бас асуудалтай байна гэдэг те. YouTube бас энэ чиглэл рүү бас явах гээд байна. Европт ялангуяа бас энэ сонгуулиас хойш баримт шалгагч нартай одоо баримт шалгах үйл ажиллагаа гэх юм уу хөтөлбөрийг бас хамтарч ажиллахгүй илүү хувимах гэх юм уу. Тиймэрхүү чиглэлд бас шийдвэрүүд гаргаж байгаа нь ажиглагдаад байгаа. Тэгэхээр яг тэр талаасаа юу хэлэх гээд байна гэхлээр бидний одоо өдөр тутамдаа авч байгаа мэдээлэл илүү замбраагүй, тэр дунд аюул олон хуурамч мэдээлэл байх боломжтой. Тэгэхээр тэрнээс яаж сэргийлэх вэ гэдэг дээр л зөвлөгөө өгөх гээд байгаа гэсэн. Тийм. За, зөвлөөч. тэрэн дээр. Хамгийн эхэнд хийж болох юм нь бол мэдээж бид нар одоо сошиал медиагаас 100% тусгаарлаж чадахгүй байгаа тийм. Тэгэхээр найдвартай эх сурвалжийг хамгийн түрүүнд олох шаардлагатай гэсэн. Тэгэхээр найдвартай хэвлэл мэдээллийн байгууллагууд, ялангуяа одоо мэргэжлийн сэтгүүл зүйн байгууллагууд тийм. Тэгээд найдвартай мэдээлэл түгээдэг эрүүл мэндийн байгууллага байж болно. За, төрийн байгууллагууд байж болно, судалгааны байгууллага, их сургууль гэдэг юм уу. Аль болох мэргэжилтнүүд, бие даасан мэргэжилтнүүд ч байж болно тийм. Аль болох найдвартай эх сурвалжуудыг дагаад тухайн эх сурвалжуудтай харилцах тийм мэдээллийн түгээх ч юм уу тийм. Тэгэх юм бол алгоритмаараа таны одоо их харилцсан контент чинь таны таймлайн дээр чинь их гарах боломжтой тийм. Хэрвээ муу контенттай чанаргүй хуурамч мэдээлэл түгээгээд л байх юм бол хуурамч мэдээлэл алгоритмаар чинь таниад энэ хүн энэ мэдээлэл дээр илүү цаг үрээд байгаа юм чинь алгоритмаараа тухайн тохирсон мэдээллийг ингээд явуулаа л гэсэн үг. Тэр тэгэх юм бол сошиал медиа компаниуд одоо нэг ч хүн дээр зарцуулах одоо хугацааны хэмжээг те нэмэгдүүлэх боломжтой болчихоод байгаа гэсэн үг. Тэгэхээр тэр талаас нь харах юм бол илүү найдвартай эх сурвалжуудыг дагаад тэр эх сурвалжуудаасаа байнга мэдээлэл аваад харилцах шаардлагатай гэсэн үг. Хоёр дахь нь бол аливаа ийм нөгөө сөрөг агуулгатай ч юм уу те өөрийн чинь уур бухимдлыг төрүүлсэн яг тийм хэрэгцээтэй одоо нийгмийн одоо яг хувь хүний амьдралд тийм хэрэгцээтэй биш нийгмийн сенсацууд байж болно те. тэрэн дээр уурлаж бухимдаад одоо янз бүрийн байдлаар харьцахаасаа илүүтэй тоохгүй орхих ч юм уу те. Тэгэх юм бол таны өөрийн чинь таймлайн яг тэр хүний хэлдэг шиг нэг цэвэрлэгдэнэ те. Тийм боломж үүснэ. Гурав дахь нь бол ер нь жоохон завсарлага аваад одоо өдөрт магадгүй 3 4 5 6 хичнээн цаг үрж чинь те. Тэрийг ямар нэг хэмжээгээр багасгаад миний амьдралд ер нь өөрчлөлт гарч ийн үү те. Би арай өөр чухал юмд магадгүй цаг зарцуулж болох юм байна ч гэж боддог ч юм уу те. Гэх мэтчлэн ийм шууд одоо 100% угаасаа тийм радикал байдлаар <laughs> таслах боломжгүй учраас ийм энгийн хялбархан хийх боломжтой арга замуудаар өөрийнхөө таймлайн, news feed те сошиал медиагаа цэвэрлэх боломжтой. Хэрэглэх цагаа багасгалаа гэд гэхдээ дахиад яаж хуурамч мэдээллийг ялгах вэ? Би өдөрт 1 цаг 2 цаг ашиглалаа гэж бодъё те. Тэгэхдээ дахиад юу анхаарах вэ? Мэдээж бид нар хэрэглэхээ больж одоо чадахгүй болох гээд байна шүү дээ. Гэхдээ зөвхөн цагийг бууруулснараа ч юм уу, за мэдээллийг тоохгүй орхисноороо ч юм уу бас яг хангалттай хамгаалалт болж чадах уу? Яагаад гэхээр бид нар тэр зүйлтэй харилцаж л таараа, нүүр тулж л таараа те. Тэгэхээр тийм тохиолдолд бас юуг анхаарах вэ? Тэгэхээр яг хуу энэ дээр ямар эх сурвалжаас мэдээлэл авч байгаа вэ гэдэг дээрээ л ер нь анхаарах шаардлагатай. Миний одоо итгэж үнэмшээд хүлээгээд авч байгаа мэдээлэл маань найдвартай эх сурвалжийн мэдээлэл мөн үү те. За, энэ дотор нөгөө түрүүнд дурдсан яг тухайн сэдвээрээ мэргэшсэн худал хэлэх шаардлагагүй те. Тийм хүмүүс хэлж гэнэ үү эсвэл нэг үе үеиг те гэнэт огцом сэтгэл ялангуяа эмоц хөдөлгөсөн те. Ингээд байнга л тийм хүн амьтны уур хүргэсэн сенсац тай мэдээлэл түгээсэн те. Тийм хаягуудаас мэдээлэл авч байна гэдгээ ялгах шаардлагатай гэсэн үг. Яг энд бол арай жижиг жижиг аргууд бол байгаа. Олон эх сурвалжаас мэдээлэл харьцуулж болно. Одоо таны хүлээж авч байгаа мэдээлэл нь зөвхөн нэг эх сурвалжаас гэхдээ магадгүй айгүй өндөр ханалттай ч юм уу те өөр хаа нэгэн газар мэдээлэгдээгүй баталгаажаагүй те. Тэгтэл яг үнэн юм шиг харагдаад байж болно. А өөр газруудаар мэдээлэгдээд тэр нь яг баталгаажсан уу те. Тэгэхээр өөр олон эх сурвалжийн мэдээллийг харьцуулж болно. Тэгээд дээрэс нь бол <clears throat> яг ямар тухайн одоо түгээж байгаа контент нь яг ямар эмоц хөдөлгөж байна, ямар зорилготой байна вэ гэдгийг харах боломжтой гэсэн үг. Тэгэхээр яг одоо ашиглаж байгаа хэллэг те. За одоо бид нар бидэнд яг би надад яг шууд жишээ нь орж ирэхгүй л юм л да. Ингээд хүмүүсийн эмоцийг хөдөлгөсөн те. Энийг хар л даа арайчтай гэж юм те. Хэзээ гэж юм байсан шиг тийм үү те. Арай арайч гэдэг юм ингээл тиймэрхүү янз бүрийн хэллэгүүд бол байгаад байдаг. Иймэрхүү байдлаар нөгөө хүмүүсийн эмоцийг хөдөлгөж байна уу те. Тэгээ дээрэс нь яг тухайн хаяг нь мэдээлэл түгээгээд яг ямар зорилготой байгаад байгаа юм те. Зүгээр ханалт авах чинь үү? Эсвэл магадгүй улс төрийн ашиг сонирхол байна уу те. Ялангуяа нөгөө инфлюенсер гэж ярьдаг те бид нар. Инфлюенсер яг өөрсдөө найдвартай эх сурвалж мөн үү те. А бид нар бол ингээд амьдралд айгүй ойр юм шиг те, айгүй тийм entertainment талаас нь ч юм уу те хүлээж авах гээд байдаг. А гэтэл тэнд яригдж байгаа мэдээллүүд үнэн үү те. Тэрэн дээр бас давхар бодож үзэх шаардлагатай гэсэн үг. Тэгэхээр яг би инфлюенсер гэдгээр бол илүү өргөн агуулгаар хэлж байгаа шүү. За, заавал Instagram дээр байгаа хүмүүс биш. Галзуу ч хүн байж болно те. Бүр хандалт өндөртэй тэгсээр мэ. Хандалт өндөртэй. Ер нь ямар нэг байдлаар л хүмүүсийн үзэл бодол тухайн одоо нийгмийн үйл явдлын хэлэлцүүлэгт нөлөөлж байгаа хүмүүс те. Тэрийг би инфлюенсер гэж ер нь хэдэн тодорхойлж хэлээд байгаа гэсэн. Тэгэхээр яг тиймэрхүү хүмүүс байсан ч гэсэн авж байгаа мэдээлэлдээ энэ эх сурвалж маань яг хангалттай үнэн мэдээлэл түгээх хүмүүс үү? А дээрэс нь өөр эх сурвалжаар энэ мэдээллийг баталгаажуулж болох уу гэдгийг асуух шаардлагатай гэсэн үг. Ер нь бол товчхондоо дүгнэх юм бол ер нь мэргэжлийн байх л хэрэгтэй гэсэн үг юм байна шүү дээ. Мэргэжлийн редакц, мэргэжлийн хэрвээ хувь хүн бол мэргэжлийн хүнийг дагах гэдэг ч юм уу. Тийм л одоо ур чадвар бидэнд шаардлагатай болоод байна гэсэн үг мөн үү? Тий. Тийм мэдээллүүд илүү олон болвол нийгэмдээ ашигтай. Мэргэжлийн байгууллагуудаа хүмүүс нь дагадаг тий. Тэр мэдээлэл нь илүү олон байх юм бол хүмүүс бас итгэж хүлээж авах тий. Илүү нөх хүртээмжтэй байх. Яг бас нэг юм санаанд орж байгаа. Сая бас хэлж байна ингээд ийм хаягуудаа дагах. За, олон эх сурвалжаар нягталж үзэх хэрэгтэй гэхчлэн энэ ингээд сонсохоор айгүй их ажил байгаа байхгүй. Одоо би заримдаа ингээд хүмүүст хэвлэл мэдээллийг хэрхэн ойлгох вэ гэдэг ийм сургалт орох тохиолдол байдаг. Аа тэгээд хэлэхээр тэр хүмүүс ингээд та ер нь ямар хэрэгслүүдээс мэдээлэл авч байна, авч байгаа мэдээлэлдээ хэр итгэж найддаг вэ гэхээр тэрийг ийм хянах одоо эсвэл түүнийг одоо олж тогтоох тийм надад зав байдаггүй штэ. Тэгэл ер нь бараг тааралдсан мэдээлэл үздэг штэ гэдэг хандлага байгаад байдаг۔ Аа гэхдээ нэг удаа та яг тухтайхан суугаад те бүх магадгүй за бүх болий. Гэтэл ер нь энэ чинь өөрийнхөө төлөө хийх л алхам болчхоод байна л даа. Бүх мэдээллийн хэрэгслүүдийг ингээ хараад аль нь ямар хуу одоо үзэл баримтлалтай таны одоо сонирхдог үзэл баримтлал, сонирхол хоббитой нийлж гин үү, найдвартай байна уу гээд нэг юм цаг гаргаж суугаад тэгээд тэндээсээ шигшээд өөрийн мэдээллийн орчноо нэг юм эмхлэх ер нь тэгэхээр шаардлага гараад байна гэж бас бодоод байна л даа. Та энэ дээр юу гэж бодож байна? Тий, ер нь зүгээр нэг магадгүй энэ арга зүгээр гэх юм уу те энэ хандлагаар хандах юм бол үнэхээр тэгээд тусдаа цаг гаргавал сайн. А чадахгүй бол өөрийнхөө timeline ыг гүйлгэж байхдаа те тэрийг анзаарч байх шаардлагатай гэсэн үг. Шаардлагагүй бол unfollow хийх ч юм уу. Аха. Би одоо би энэ эх сурвалжаас ингээд надаа ямар нэг хэмжээгээр те их бага хэмжээгээр мэдээлэл ирээд байна. Энэ мэдээлэл яг надад шаардлагатай юм уу те. Гэхдээ яг айгүй сонирхолтой байж болно те. Одоо нийгмийн сенсац хэрүүл зодоон те маргаан одоо янз бүрийн сошиал сенсацууд байж болно те. А гэтэл яг надад хэрэгтэй юу те. Тэр мэдээллийг дамжуулж байгаа эх сурвалжууд. А тэгээд дээрэс нь ялангуяа одоо хуурамч мэдээлэл түгээж байгаа хүмүүсийг би ер нь дагах хэрэгтэй юу те. Ямар нэг байдлаар би тэрэн дээр like, share дараа comment бичих шаардлагатай юу те. Яг мэдээж ойр дотны хүмүүстээ мэдээлэх шаардлагатай. Аа зөвлөж болно те. Энийг битгий дагаарай энэ шал хэрэггүй юм байна гэх те анхааруулж ярьж хэлцэж бол болно. А гэхдээ тэрийг ингэж одоо хөөрөгдөх гэх юм уу те сенсацлах эсвэл дагах гэдэг юм уу те. Тийм шаардлага байхгүй л болов уу гэж бодсон. Бас нэг асуулт байгаа нь баримт шалгах төв гэдэг. Одоо бид нар баримт шалгах гэдэг зүйлтэй энэ баримт шалгах гэдэг төвүүдээр ингээд дамжиж бид дөнгөж танилцлаа. Танилцаа та бүхэн сая 2020 онд үйл ажиллагаагаа эхэлсэн гэж ах шиг байна те. Тэгээд ерөнхийдөө таньж мэдээд явж байтал Zuckerberg гэдэг хүн маань гарч ирээд бид баримт шалгагчидтай ажиллахгүй гээд зарлачихлаа. Аа тэгэнгүүт нөгөө баримт шалгана гэдэг чинь ингээд дөнгөж танилцаад ойлгогдчихсэн тэд нартай ажиллахгүй тэр хүмүүстэй одоо ажиллахаа болилоо гэнгүүт ерөөсөө ингээд баримт шалгалт байхгүй болчихож байгаа юм байх даа гэдэг ийм бас ойлголт яваад байна л даа тий. Тэгэхээр энэ тал дээр бас та бүхэн нэг тайлбарлаж өгөөч. Заавал метатай ажилласнараа баримт шалгах ажиллагаа үргэлжилж явагдах уу? Эсвэл өөрөөр хэрвээ явлаа гэхэд тэр үйл ажиллагааг хэрхэн бид нар ер нь хаанаас олж мэдэж авах юм бэ те? За, Мета манай page ийг устгачихгүй байгаа. Устгачихгүй л бол манайх байна. За, устгасан ч гэсэн ахиад эхэлнэ. Аа тэр нэг сарын 7-нд гарсан Zuckerberg-ийн шийдвэр ямар учиртай вэ гэхээр Америкийн нэгдсэн улсаас эхлээд. Америкийн Нэгдсэн Улсад байрлалтай хамтран ажилладаг байгууллагуудтайгаа хамтарч ажиллахаа больж байгаа гэсэн. Тэгээд тэр ажиллагаа нь яадаг байсан юм бэ? Тэр нь болохоор хөндлөнгийн баримт шалгах хөтөлбөр гээд англиар бол Third Party Fact Checking Program гэдэг. Тэр нь болохоор одоо Meta-гийн эзэмшдэг платформуд те Instagram, Facebook, Threads, за WhatsApp бас орно. Энэ платформуд дээр одоо аливаа хуурамч мэдээлэл тааралдах юм бол тэрийг нь баримт шалгах байгууллагууд хүлээж аваад тэрэнд нь бол тусдаа мониторингийн төлөв бол байгаа. Тэрийг баримт шалгах байгууллагууд шалгаад за энэ мэдээлэл бол хуурамч юм байна гэдэг тэр шогшог тэмдэглэгээг зүүнэ гэсэн үг тэгээ. Facebook дээр харж байхад харагдаад. Тэгэхээр одоо тэр мэдээллийг бол устгахгүй. Тэр мэдээлэл байдгаараа байна. А гэхдээ зураг байх юм бол те эсвэл текст, видео байх юм бол тухайн мэдээлэл дээр нь анхааруулга тавьж өгнө гэсэн үг. Тэр анхааруулга дээр нь болохоор энэ бол хуурамч мэдээлэл яагаад гээд дарангуут нь манай баримт шалгалтууд юм эсвэл Facebook-тэй хамтарч ажилладаг байгууллагуудын баримт шалгалт нь гараад ирнэ гэсэн үг. Тэгэхээр яагаад гээд дарангуут нь тэр линкээр нь орох юм бол манай баримт шалгалт гарч ирээд тухайн мэдээллийг нь тайлбарласан мэдээллүүд эх сурвалжууд нь нэг дор байна гэсэн үг. Тэгэхээр магадгүй тухайн мэдээлэлд өртсөн ч юм уу те эсвэл шинээр харж байгаа хүн байх юм бол энэ бол хуурамч мэдээлэл юм байна гээд таниад авчих боломжтой гэсэн үг. Тэгээд танай пэйж бол устдахгүй. Устдахгүй. Одоо тэгээ Америкаас ирээд Монгол руу Америкаас хэрэгжиж эхэлж байгаа шийдвэр маань ингээд Монгол руу орох юм болов уу, орохгүй юм болов уу? Тэрэн дээр эцсийн хариулт байхгүй. Магадгүй, мэдэхгүй, одоо үргэлжилж магадгүй яг эцсийн хариу байхгүй байгаа. Ямар ч гэсэн Америкт бол энэ шийдвэр нь бол эцэслэгдээд явж байгаа. Тэгтээ нэг ялгаа нь юу гэхлээр сошиал медиа дотор баримт шалгалт хийж байгаа энэ тусдаа хөтөлбөр байгаад байгаа гэсэн үг. Тэгтээ бидний пэйж бусдаа бид нар ялгаагүй хэвлэл мэдээллийн байгууллагатай адилхан мэдээлэлээ түгээгээд өөрсдийн олж авсан мэдээлэл дээрээ баримт шалгалт хийгээд олон нийтэд мэдээлэх бол нээлттэй. Тэр мөн бусад үйл ажиллагаанууд үргэлжлэн одоо мэдээллийн боловсролыг дэмжих шиг тийм үү те. Түрүүн ярьсан үзүүлэмжтэй холбоотой зүйлүүдийг олон нийтэд таниулах мэдүүлэх те. Энэ ажлууд бол үргэлжлэнэ. Зүгээр технологийн компаниудтай яг тусдаа өөрсдийнх нь хэрэглүүр те контент зохицуулалтын нэг хэсэг гэх юм уу те одоо өргөн хүрээнд ярьж байгаа. Контент устгах гэж яриагүй. Өргөн хүрээнд яг тодорхой хөтөлбөр дээр нь хамтарч ажиллах уу гэдэг нь тэр л асуудал байгаа даа гэсэн. Тэгэхээр Монголын баримт шалгах төв гэсэн танай пэйжийг дагаад бид аливаа хуурамч мэдээлэл гарсан тохиолдолд энд бас ийм шалгалт явагдаж байгаа гээд хэрэглэгчид ороод хараад дагаад явах ёстой гэсэн үг шүү дээ. Явж явахадаа тэр үйл ажиллагаа хэвийн үргэлжилнэ гэсэн үг. Тий, тэрэн дээр бол санаа зовох шаардлагагүй. Манайх явдгаараа явна. Тэгээд мэдээж яг энэ бол тэг юу гэдэг огт чухал биш шийдвэр гэж бол хэлж чадахгүй. Чухал шийдвэр бол мөн. А гэхдээ одоо яг ирээдүйн жилүүдэд те ирэх жилүүдэд ер нь ямар байдлаар ажиллах вэ гэдэг дээр бид нар бас өөрсдөө янз бүрийн өөрчлөлтүүдийг бол хийж байгаа. Яаж илүү олон нийтэд ойр хандах вэ те. Яг энэ чиглэсэн хөтөлбөрүүдийг бол бас бид нар ирэх саруудад хэрэгжүүлэхээр төлөвлөж байгаа. Тэгээд яг тэр агуулгаараа бид нар зөвхөн одоо юу гэдэг технологийн компани гэх юм уу те хамтарч ажиллахаас илүү өөр илүү өргөн хүрээнд нийгэм рүүгээ яаж хандах боломжтой вэ? Яаж хамтрах боломжтой вэ те? Яаж энгийн уншигч дэмжигчдийн дэмжлэгийг авах вэ те? Итгэлийг олж авах вэ гэдэг энэ асуудал илүү анхаарч байгаа гэсэн үг. Хэрэглэгчид танайхыг дагаад мэдээлэл хуурамч хэсгийг ямар ч гэсэн шалгасан хэсгийг ингээд хараад дагаад мэдээлэл аваад явах боломжтой гэж байна. А хоёрдугаарт хэрвээ надад хуурамч мэдээлэл, хуурамч ч юм уу би ямар нэг мэдээллийг нягтлуулмаар байна гэж бодъё л доо. Тийм тохиолдолд жишээ нь танайд хандаж болдог юм болов уу? Тий, болно. Манай Facebook page байгаа, Instagram page байгаа. Манай дугаар руу ирж болно, мэйлээр бичиж болно. Бүх суваг бол нээлттэй. Энэ мэдээллийг нягтлаад өгөөч гэж. Нягтлаад өгөөч гэж. Тийм байвал тэгээд та бүхэн ямар ч гэсэн шууд. Гэхдээ тэр нь бол одоо захиалгаар гэсэн үг биш. Хүссэн мэдээллийг шалгаж өгөх боломжгүй. Тэгээ ялангуяа одоо хууль шүүхийн хэргийг бид нар бас шалгах боломжгүй, хангалттай баримт байхгүй хөндлөнгийн байдлаар бас шалгах боломжгүй учраас тэгээд тэртээ тэргүй зохих одоо хууль журмын үйл ажиллагаа явж байгаа учраас тэрэнд нь бас оролцох зохистой юу те. Тэгэхээр яг шалгах боломжгүй мэдээллүүд бол байгаа. А гэхдээ бид нар аль болох олон нийтийн эрх ашигын хөндсөн те. Өндөр хандалттай мэдээлэлд баримт шалгалт хийх зорж ажилладаг. За, төгсгөлийн асуултаа асуух гэсэн. Үнэхээр дэлхий дахинд баримт шалгалт гэдэг ийм үйл ажиллагаа байхгүй бол ер нь юу болох вэ? Эсвэл өмнө нь юу болж исэн бэ ч юм уу те. Үнэхээр ийм ач холбогдлыг нь таниулсан бас ийм кейс юу байдаг юм бол та тэндээс дурдаж өгөөч. А мөн Монголд ч гэсэн ер нь энэ ач холбогдол яаж илэрч харагдаж байна вэ? За, яг олон улсын хэмжээнд бол нөгөө түрүү ярьсан жишээгээ үргэлжлүүлээд ярихад Трамп ерөнхийлөгчөөр сонгогдсон те 16-нд. За, тэрнтэй холбоотой бас нөгөө түрүүн ярьсан Оросын мэдээллийн үйл ажиллагаа Америкийн нэгдсэн улсын сонгуульд нөлөөлсөнд энэ үйл ажиллагаа те. За, тэрнээс хойш өөр жишээнүүд бол байгаа. А гэхдээ ер нь 15 6 оноос хойшоо ялангуяа одоо Facebook Meta-гийн хувьд бол хөндлөнгийн баримт шалгах хөтөлбөрийг 16 онд эхлүүлсэн. Тэгээ тэр нь бол яг түрүүн ярьсан энэ хуурамч мэдээллээр дамжуулаад нийгэм улс төрийн амьдралд нөлөөлөөд байна гэдэг тий. Тэр нь бол сошиал медиагаар дамжаад яваад энэ асуудал их хурцаар тавигдсан учраас энэ хөндлөнгийн баримт шалгах хөтөлбөрийг эхлүүлээд баримт шалгагчтай хамтраад сошиал медиа дахь хуурамч мэдээллийн тархалтыг бууруулах тий. Илүү зөв чанартай мэдээллийг олон хүнд хүргэх энэ чиглэлд ажилласан гэсэн үг. А тэрнээс хойшоо бол одоо Орос Украины дайн хэлж болно. За, ковидыг бас хэлж болно тий. Бас айгүй том дэлхийг доргиосон үйл явдлууд байгаа. Тэгээд яг тэр үйл явдлуудын дараа болон өмнө янз бүрийн байдлаар хуурамч мэдээллүүд өгч ирсэн учраас хэрвээ баримт шалгалт байхгүй гэх юм уу те ямар нэг байдлаар экспертүүд юм уу яг энэ асуудалд анхаарсан хүмүүс мэдээлэл гаргахгүй байх юм бол тухайн хуурамч мэдээллээс болоод эрүүл мэндээрээ хохирох, санхүүгээрээ хохирох те эсвэл тодорхой үйл явдал сэдвүүдээр буруу мэдээлэлтэй болох те буруу ойлголттой болох. Энэ нь бол ялангуяа улс төрийн нийгэм амьдралд урт хугацаанд бас сөрөг нөлөөтэй байж болно. Буруу мэдээлэл дээр үндэслээд хүмүүс буруу шийдвэр гаргах те улс төрийн хувьд одоо сонгууль дээр шиг тийм үү те эсвэл зүгээр л ингээд энгийн нийгмийн амьдралд оролцоод явж байхад хэн нэг хүн шал буруу ташаа мэдээлэл хэлж байвал тэр одоо нийт яриа хөрөө хэлэлцүүлэхдээ ямархуу байдлаар нөлөөлөх вэ те. Гэх мэтчлэн ер нь тийм том жижиг сөрөг нөлөөтэй байж болно. Баримт шалгах үйл ажиллагаа бол яг сүүлд нь яг нэмээд хэлэхэд технологийн компаниудтай хамтарч ажиллахаас өмнө бол баримт шалгах үйл ажиллагаа явж исэн. А бүр яг Америк нэгдсэн улсад бол 1920 30-аад оноос бол ингэж эхлээд ялгаагүй л нэг ажил мэргэжил болоод сэтгүүл зүйн салбартаа. Тийм үү, бүр 1920 30 оноос. Тийм. Time сэтгүүл дээр анх яг нөгөө тусгаалсан баримт шалгагч гэдэг хүмүүсийг аваад ажиллаж эхэлсэн. Тухайн үед бол дандаа эмэгтэйчүүд байгаад одоо бол яг хүмүүсийн харьцаа арай өөр болсон байх. Тэгээд өмнө явж исэн. Тэгэхээр технологийн компаниуд яг нэг факт нь бол юу гэхээр сошиал медиа бол бидний амьдралын нэг хэсэг болчихсон нь бол гарцаагүй үнэн. А гэхдээ бид нар тэрийг яаж ашиглах вэ те? Яаж хандах уу, яаж харьцах уу гэдэг нэг асуудал байна. А тэрэн дээр болон одоо ямар нэг байдлаар хүмүүс харилцаж байгаа тохиолдолд баримт шалгах үйл ажиллагаа их бага хэмжээгээр явах болов гэж ер нь найдаж штэ. Найдаж байна гэж итгэлтэй байна биш юм уу? Тэгээ өөртөө бол итгэлтэй байна. Гэхдээ өөрөөсөө бусад дээр бол найдаж байна. За тэгэхээр маш ийм чухал халуун сэдвийн талаар бас урилгыг маань хүлээн авч ирж бидэнтэй ярилцсанд маш их баярлалаа. Тэгэхээр манай өнөөдрийн бас дугаарыг үзэж сонсож байгаа хүмүүс маань баримт шалгалтын ач холбогдлыг илүү ихээр бас хүлээж авч байгаа, ойлгож байгаа болов уу гэж бодож байна. Тэгээ бид аль чадхаараа л бид хоёр бас те бид хоёр биш манай зочин ер нь Бэлгүү маань бол маш дэлгэрэнгүй мэдээллийг өгч тайлбарлалаа. Тэгээд та бүхэн бас нэмэлт асуулт байх юм бол магадгүй Монголын баримт шалгах төвтэй холбогдох, тэдний пэйжийг дагах, мөн өөрт одоо олон нийтийг хамарсан нийтийн ашиг сонирхолт маш их одоо ач холбогдол бүхий мэдээллийг нягтлуулмаар байх юм бол бас эдний төв рүү хандаж болох юм байна шүү. Тэгэхээр Facebook, Instagram-ыг нь дагаарай. За мөн өнөөдрийн бас ярилцлаганд хамгийн их дурдагдсан нэг гол зүйл бол бид мэдээллийнхээ өөрийнхөө мэдээллийн орчныг цэвэр цэмцгэр байлгах гээд өөрсдөө мэргэжлийн байж анхаарах хамгийн чухал болсон гэдгийг мөн онцолж хэлж байна. Баримттай үнэн зөв мэдээллийг авахын тулд бүгдээрээ хичээх хэрэгтэй болсон байна шүү. Бүгдээрээ хичээгээрэй гэж хэлье. За баярлалаа. Баярлалаа.